Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Үнэн ба зөв намаас өнөөдрийн болсон буюу 2019 оны 1 сарын 10-ны жагсаалын тухай бодит мэдээллийг та бүхэндээ хүргэж байна. За, өнөөдөр бол ард түмний жагсаалд уриалан дуудаж яваад ирээ. Манангийн эсрэг жагсаа гэж хэлсэн. Манангийн эсрэг очисон ард иргэдийг жагсаа зогсоожгаад, хашиж зогсоожгаад өөдөөс нь нөгөө популист хэдэн улс төрчид шинэ манан, хуучин манангийнхаа эсрэг ориллоо. Гэхдээ энэ юу ч биш. Хамгийн аимшигтай нь улсын их хурлын гишүүн болдын хэлсэн үг. Энэ хүн юу гэж хэлсэн гэхээр одоо гадаа байгаа иргэд үүмийн самуу болох юм бол хариуцлага нь бид хүлээхгүй шүү. Одоо жагсаал бидний хяналтаас гарсан гэж хэлж байгаа. Нэг ёсондоо энэ жагсаалаар хүн амины хэрэг болох юм бол би хариуцахгүй, бид хариуцахгүй, бидэнд хамаагүй гэж цухтаж байгаа. Одоо бид бол хяналтнаас алдсан шүү. Одоо бид бол очиод их хурлын дараагийн хариу өгнө. Тэр 40-50 мянган хүн ямар реакц гаргахыг бид үнэхээр хариуцч чадахгүй. Яагаад гэвэл бидний бэлдсэн тэр бүх зохион байгуулалтыг бүр эвдлээ. Яг ингэж хэлж байгаа. За, энэ бол 2008 оны 7 сарын 1-нд яг хэлжлээ. 7 сарын 1-нд шударга бус сонгуул боллоо гэдэг үүмэн самуу хийсэн. Энийний үр дүнд нь 5 залуу халуун ам бүлээнд цусаа урсгасан. Энд олон иргэд хохирч, ард иргэд үлдсэн. Олон цагтаа хохирсан. Үр дүнд нь 7 сарын 1-нд уриалж исэн элбэг дөрж Монгол улсын ерөнхийлөгч болсон. Тэр үеийн 2008 онд стандарт бус засгийн газар буюу манан гарах их үндэс тавигдсан. Бацаандан гишүүн болсон. Одоо энэ жагсаалын хариуцлагыг хинч хүлээдэггүй, хинч өрдөггүй. Энэ жагсаал цуглаан болгоны ард дандаа улс төрийн од, ард түмний анхаарлыг өөр тийшээ анхааруулж, эцсийн дүндээ ард түмнийг ашиглаад өөрсдөө хөшигний цаанд тохирдог явдал байт юм а. Үнэн ба зөв нам олон хоног та бүхэндээ хэлж байгаа. Манан гусдах аргыг бид та бүхэндээ олон удаа санал болгож байгаа. Жинхэнэ манан гусдах жинхэнэ аргыг. Одоо би та бүхэнд бас нэг зүйлийг санал болгох юм. Ялтын талбай дээр улсын их хурлын гишүүн Мөнх Бат хар машинаар сонгуулийн ловер хийдэг юм а гэд хар машиныг эсэргүүцэд бүр ялтын талбай дээр шатаа зогсчихлаа. Тэр үед жагсаалт нь ард түмэн хар машинаар ловер болдгийн байна гэд хамтраад оролцож ирсэн. Эцсийн дүндээ 2016 онд хар машинаар Монгол ардын нам 65 суудлыг авч өнөөдрийн Монгол төрийн завхарлыг бий болгосон. Ахаад санаа. Давхар дээлийн тайлаа, давхар дээлтэй байна гэд. Ардын намын инх төвшингийн толгойлсон улсууд Сүхбаатарын талбай дээр давхар дээл, нэхий дээл нөмөрчгсөн ар арасан жагсаад тэмцэж байсан. Давхар дээлийг тайлаа. Энэ бол улсын их хурл засгийн газартаа хяналт тавьж чадахгүй байна гэд тэмцэл өргнүүлж байсан. Одоо эргээд та бүхэн нэг зүйлийг хараарай. Ардын намын улсын их хурлын гишүүд бүгдээрээ давхар дээл өмссөн засгийн газрын гишүүд нь 100% давхар дээлтэй зогсож байгаа. Ард түмэн энд хоцсон зүйл байна уу? Нөхдүүд хилжээсэн ярьжээснийхээ эсрэг дандаа бүх зүйлийг хийж байгаа. Энэ бүхэнд энэ жагсаал цуглаан бүхэнд ард түмэн ашиглаж байгаа юм аа. Энийг бид ойлгох ёстой. Одоо энэ шударга ёсны төлөө яриад хийх оосон лооцон ярээд орилоод байгаа нөхдүүд ард түмнийг ашиглаж байгаа. 2020 онд цэвэрсэн ардын нам байна гэж хэлхийн төлөө үхэн хатан зүтгэж байгаа. Ардын намынхан инх болд гэдэг хүнээ огсруулжгаад 20 онд бүх бузар булаагаа нуугаад 2016 оны сонгуульд амлсан амлалтаа биелүүлэхгүйгээр бүх бузар булаагаа нуугаад ганцхан инх болд гэдэг хүндээ өрүүлээд бусдын цэвэрсэн ардын нам байна гэж хэлээд ард түмний тархиг угааж ахаад манангийн засаглалыг бүрдүүлэхийн төлөө ажиллаж байна. Ийм үнэн дүр зургууд өнөөдөр харагдчих. Өнөөдрийн жагсаалыг та бүхэн эргээд хараарай. Ардын намын маш олон гишүүд өнөөдөр энд оролцож. Зарим нь бүр жагсаал дээр тэгж байна. Одоо манайхаа жоохон байжгараа битээ тараарай гэж орилж байна. Энэ мэтлийн ингээд зүйлийг харах юм бол өнөөдөр бид хилээд байгаа. Ардын нам дотор инх болчих нэг муу хүн биш, мянган мянган муу хүн байгаа. Энийг бид системээр нь устгах ёстой гэж. Энэ үнэн ба зөв нам жинхэнэ нам учраас жинхэн бодлого ярьж байгаа, жинхэн манан гусдах гээд байгаа учраас бид ард түмэндээ нэг зүйлийг хэлье. Одоо энэ ардын намын зодоо бидэнд хамаагүй. Бид энэ ардын намаас нэг зүйлээ нэх ёстой. Утааг бууруулна гэсэн яас, ядуурлыг бууруулна гэсэн яас, өрнөөс гаргана гэж яас, авилгачтайгаа хариуцлага тооцоно гэж хэлсэн яасан бэ? Өнөөдөр Санжийн баярын оюу толгоогоор овоглогдоод Санжийн баяр Монгол улсын ерөнхий сайд байсан сайхан бэлэг нарын асуудал авилгатай тэмцэх газар дээр таг гацаад мартагдлаа. Өнөөдрийн энэ жагсаалыг болж байгаа хооронд жидүүгийн дөрвөн гишүүн татгадах гэж орж ирээд
улсын хурлын байнгын хорон дээрээс буцаагдаж байна. Татагдахгүй гэдэг. Энэ олон энэ ардын намын энэ тавьж байгаа оюу эрдэнэ энэ залуучуудын тавьж байгаа энэ жүжигний цаана асар олон хууль бус юмнуудыг нууч чадж байна. Энийг Монгол хүн нүдэн нээгээд хараач. Бидний ард түмэн өөрийнхөө золж аргалыг бүтээ яг их юм бол бидний хилээд байгаа. Бидний хилээд байгаа. Өөрөөсдөө оролц. Ардын нам арлсан намаас гар. Одоо би энэ зургийг та бүхэнд харуулдаг. Ард иргэд өөрсдийн хэр хүчтэйгээ мэддэг юмаа гэж. Ерөөсөө л ард түмэн иргэд буцаад алхах хэрэгтэй байна. Ардын нам мапин системд орцсон ардсан нам ардын намыг бид өөрчлөхийг хүсэж байгаа бол энэ намаас гарах игнийг л бид хийх ёстой. Ингүүл Монголд цэвэршилт зөв улс төрийн хүчин бий болно. Тийм учраас жагсаалт цуглаанаар биш ээ. Энэ жагсаалт цуглаанаар од төрдөг, тэр од ард түмнийг хуурдаг. Өнөөдөр жагсад тэмцсэн бүх хүн улсын их хурлд ороод үдсэн шүү. Их орончоос эхлүүлээд их орончсон биш хүртэл нь ороод үдсэн. Гэхдээ бидний та бидний амьдрал өнөөдрийн хүртэл өөрчлөгдөхгүй явж байгаа. Одоо бид хайчих юм. Энэ ардын нам ардсан намаас гарах хөдөлгөөнийг өрнүүлээ. Бид хилээд байгаа. Үнэхээр манангийн эсрэг жагсаж байгаа бол Монгол ардын намын байрны гадаа жагсаач. 65 суудтай байхдаа инх улдыг улсын их хурлын дарга тавьсан. Тэр үе тавьж байхдаа ард түмэн бид их хурлын даргаараа ямар хүнийг тавих вэ гэж биднээс асуугаагүй. Ерөнхийлөгч нэр дэвшүүлэлтэд биднээс асуугаагүй. Энэ хүний буйнд бид цуулт хүрсэн гэдээ алаг дашаа тавьж ирсэн. Буулах болохоор нь биднийг ашиглана гэдэг бол энэ асар том шоу. Ахаад нэг зүйлийг хэдий. Хэлий. Өчигдөр улсын их хурлын ерөнхийлөгчийн санаачилсан улсын их хурлын даргаыг огцруулах асуудал улсын их хурлын төрийн байгуултын байнгын хорогоор ороод 100% дэмжигдэж зогсож байна. Нөгөө альбан тушаалаа өгөхгүй гэж хэлжсэн энх улд чинь энэ хуулийн төслийг дэмжиж яана гэд хэлээ зогсож байна. Одоо хууль дүрмийг нь дагуу яваад энх улд нь огцрох нь тодорхой болчихно. Энэ бүгдийн цаана огцрох юм тодорхой байхад хэргийн ирэхэр гадна талд ийм үүмэн гаргаад байна гэдэг бол ардын нам бүх асуудлаа мартагдуулах гэсэн асуудал. Удааны эсрэг засгийн газрыг шаардлага тавиад ард түмэн тэмцэх гээд байдаг. Бензиний үнний талаар ард түмэн засгийн газар шаардлага тавиад тэмцгээд байгаа. Тийм учраас бүх ажлыг мартагдуулах засгийн газар руу хинч тэмцүүлэхгүй байх. Нэгэсэндээ хүрэл сөхрөө дайрвд ирүүлэхгүй байх бүх хүмүүс оюу эрдэнэ гэдэг залуу хамгаалж чээзэрийг хийж явчих. Энэ бол худлаа их орончийн дүр бүтээлтэй. Энэ үнэн ба зүүн нам бодлогын нам. Бид үнэн ард түмэнд хилдэг байх ёстой. Одоо бидний энэ ярьж байгаа зүйлийн тор одоо хөлсний коммент нь хэрхэн хараад зүгэж өчхийг би мэдэхгүй. Гэхдээ энэ бүхэн баримт болоод үлднэ. 6 сарын дараа, 1 жилийн дараа амьдрал хөвөрдгөрөө хөвөрнө. Гэхдээ бидний энэ хэлсэн зүйл 6 сарын дараа, 1 жилийн дараа илүү их үнцнээ олж бид яг энэ цаг үед үнэнг дуугарчсан гэдгийг олон түмэн таа бүхэн мэднэ. Тэм учраас үнэн ба зөв намаас олон түмэндээ ахаа төрөлье. Манангийн энэ хулгайч хулгайчийн барьраа гэсэн хоёр хулгайчийн хоорондын цодонд бид битий оролцоо. Монголын ард түмэд хамаагүй. Одоо ардын намынхын энэ асуудлаа дотроо ярьж шийдэх ёстой. Хэрвээ мананг үнэхээр устгий гэж Монголхан та бодож байгаа бол өөрийнхөө иргэн тойронд байгаа ардсан нам ардын нам гэж явдаг улсуудыг болиулж өгөө. Энэ мананг устгана. Одоо сонгуул болох юм бол дэрэгдчин байдаг ардсан нам ардын нам гэж явдаг улсууд ахаад л манай намын хүмүүсийг сонгоод өгөө гэж хулигтж ард түмнийг гуураад ахаад энэ манангийн төрөг залхад бэлэн цогсож байна. Үнэхээр мананг устгий гэж байгаа бол ардсан нам ардын нам гэж явж байгаа улсууд болсон цагт манан зүй ёсоор устнаа. Энний дараа Монголын их орно хөгжүүлэлт сайхан болгоё гэж байгаа зөв залуучууд бүх шатанд нэр дэвшээ. Энний төлөө нэгж төгрөг авахгүй улс төрийн жинхэнэ боловсон хүчин болгоо гаргаад ирья гэдгийг үнэн ба зөв нам гаргалгаатайгаа та бүхэн тавьж байгаа. Ингээд анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Олон түмэн үнэнг та бүхэн нүдэн нэгэд нэг хараарай. Баярлалаа.